Морь унааж явахаар дээр нь яг нисэж байгаа мэдрэмж төрөөл. Наадмаар Бэрдэндрийн төлөө оролдоод хурд хүчин сойгоол. Нодны гам болоод энэ үйл зууд болчихор ч одоо тэгэл Монгол мал төлөөнөл дисэж нэг хэдэн төлөв өгч штэ. Тэгээд ихэнх нь суурьцсан. Сүүлийн энэ хүүхдүүд яам. Тэг болж игэл олон малчин байгаасаа гэж би их хүсдэг юм. Сүүлийн үед ирсэн мал даргаан гэсэн хүүхд ирсэн байхан байчдаг. Махирэ ватундати ватурварта. Наадам гэдэг үл ерөөсөө л эдгээр төрж гисэн нэг сайхан баяр боловч цаа дутах нь онд мэдээлэх гэсэн орж өгдөг шалах. Байгаль цагаагаар хоош тийм энэс дордно гэж эрдэмтэн судлаачдад үлд гаргаж байгаа нөхцөлд би л өвөр хөхтэй малчин болгоно гэж хизээт төшөөл.